Нийслэлийн иргэдийн төлөөчдийн хурлын дараа амар сайхны нийслэлийн Монгол Ардын намын удирдах зөвлөлийн хуралдаанаар нэрийг нь төвшүүлсэн боловч санал хураалтын өдөр иргэдийн төлөөлөгчийн хурлын төлөөлөгч мөхчүүлэн танхимаас нэр төвшүүлж улмаар 55.8% саналаар сонгогдсон байдаг. Хуулийн дагуу ерхий сайд санал хураалтаар сонгогдсон хүний нэрийг батламжлах ёстой ч цаар орчим хугацааны дараа өнгөрсөн баасан гарагт батламжлахгүй татгалцсан тухай аль бисаар мэдгэцээ. Гэсэн хэдий ч мөхчүүлэн дараагийн санал хураалтад дахин нэрээ төвшүүлнэ гэдэг илэрхийлж байсан ч Монгол Ардын намын хяналтын хорооноос мөхчлөө сандуу нарыг Монгол Ардын намын гишүүнчлээс төдгөл зөөсөн байдаг. За энэ дээр Монгол Ардын намын дөрмийн 4-р зүйлийн 4-2-1, 4-2-5, 4-2-6, 4-2-8, 4-2-9-р заалтуудыг тус тус зөрчсөн гэж Монгол Ардын намын гишүүн сандуйг Монгол Ардын намын гишүүнээс гарсанд тооцсон байгаа. За 2-дугаарт нь Монгол Ардын намын дөрмийн 4-р зүйлийн 4-2-1, 4-2-5, 4-2-8, 4-2-9, 4-2-10, 4-2-12 дахь заалтыг тус тус зөрчсөн гэж эс мөнхчлөн гишүүнийг Монгол Ардын намын гишүүнээс гарсанд тооцсон ийм шийдвэрийг гаргасан байгаа. Харин нийслэлийн иргэдийн төлөөчдийн хурлын төлөөлөгч мөхчлөөний хувьд үүнийг гишүүдэд ялварлан гадуурхсан явдал гэж үзэж байна. Төвний хувьд намаас хөөгдсөн жилээ нэрээ төвшүүлнэ гэдгээ хэлсэн. Яг л одоо хууч шишгэ өөрөө өөрийн нэр төвшүүлээд иргэдийн хурлын төлөөлөгч. Иргэдийн хурлын төлөөлөгч бие даагч гэх юм байхгүй. Энэ юу нь бол иргэдийн хурл гэдэг бол өөрөө намын байгууллага, улс төрийн байгууллага бол биш. Энэ бол иргэний орн нутгийн өөрөө удирдахсны байгууллага. Тийм учраас юу нь улс төрөөс ангид байх тийм хуулийн заалттай. Үндсэн зарчимтай. Тэгээд манай иргэдийн хурлын одоо гол барьж байгаа засаг захиргааны нутгийн засгийн нэгж түүний удирдлагын тухай хуулинд зохицуултаар бол одоо иргэдийн хурлын төлөөлөгч өөрийгөө буюу бусдыг нэр дэвшүүлж болно гэсэн заалттай. Түүний дагуу л одоо өөрийгөө дэвшүүлээ. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлжид хуралдаа ирэх мямар гарагт нийслэлийн засаг даргаыг сонгох асуудлыг хилэлцэн дахин санал хураалт явуулна. Харин энэ удаа мөн намын удирдах зөвлөлийн шийдвэрийг дагах хэрэгтэй гэлээ. 26-ны өдрийн мягмар гарагт 11 цагаас ээлжид хуралдаанаар нийслэлийн засаг даргаагаар Улаанбаатар хотын захиргачийн асуудлыг хилэлцэхээр сая тогтоолоо баталж хурлынхаа дагуу зарлсан. Тэр үрэнд иргэдийн төлөөлөгчдийн хурлаар асуудлуудаа хилэлцээ тэгээд шийдвэр гаргал юм. Би бол намын бодлого шийдвэрэл дага шүү дээ. Сар гараа хугацаанд нийслэлийн засаг даргын суд эзгүй байгаа ч түүний орлогчдод үүргийг нь биелүүлж байгаа. Харин энэ удаагийн санал хураалтаар сонгогдсон нэр төвшөгчийн нэрийг ерхий сайд батламжлахгүйгээр шууд тамлах учиртай юм.